Нэрээс харчлаа харчлаа явь. Өгшө энэ чинь сум байхгүй юм ба штэ. Сум байх ёстой доо наача. Өгшө ямар сум алах өгшө. Таа та мачид хай суур хай тэрхинэ өгшө. Үе. Ош наач юу ээ? Юу болоод байна? Ногшо. Юу ардаас нэг хүн харж ирсэн биш үү? Ногсон юм ошо. Ногчлаа, ногчлаа. Тэгэж. Ногшо, сум аваад ногшо. Сум алгаа наа чи. Ээ, ногшо. Саний бунд уу дуурсан байхгүй ногшо. Энэ залууч байгаа мөн ногшо, манд нь харагдахгүй бах. Өшин чи яныг яныг алдаад залуу наа. Залуу юм ихтэй мэдхгүй наа. Ногшо, ёо ёо.